сая үг хэлчихлээ шүү дээ. За, ерөнхийдөө гişүүд тэгээ асуусан асуулттай ерөөхдөө санал нэг байгаад байна. Энэ дээр нэг өнөөдөр ер нь бол нөгөө хуулийн төслүүдийг хилцэх хэсгийг хилцэж байгаа учраас гол хоёр зүйл асуулт байгаад байна. Нэгдүгээр нь үндэсний баялагын сангийн тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуульд нэмэлт оруулахар байгаа. Энэ дээр 25 онд 40% хүртэл гэдэг өөрчлөлт оруулсан байгаа даа. Тэгэхээр хэрвээ энэ өөрчлөлтийг оруулахгүй бол ер нь бол 65% хүртэл ирээдүйн өв сангийн данс руу мөнгө шилжиж орох ёстой шүү дээ. Тэгэхээр энэ 25% нь ямар хэмжээтэй байгаа вэ? Төсөвт яаж нөлөөлж байгаа вэ гэдэг нэгдүгээр асуулт байна. За, хоёрдугаар асуулт нь бол одоо яг гишүүдийн бүгднгийнх нь хөндөд байгаа асуудал буюу одоо энэ аж ахуй нэгжийн орлогын албан тэтгэврийн хувьд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хууль байгаа. А энэ дээр бол ерөнхий зарчмын нь бол дэмжиж байгаа. А гол нь энэ маань өөрө хэрэгжихтэй нэлээд олон зарчмын одоо үйл ойлголцоодыг би болгохоор харагдаад байна л да. А жишээлх юм бол энэ 22-5-22 дээр ер нь бол бүсчилсэн үгчлийн үзэл баримтлалд нийцсэн импортыг орлох экспортыг дэмжих төсөл гэдээ ингээд тодорхой заагаад өгсөн маа. Сая Жавхлан сайд бас хэлж гин үзэл баримтлал тодорхой байгаа, ямар төслүүд явах уу, яах вэ хүү гэдэг ерөнхийдөө баталсан байгаа штэ гэд хэлээд штэ. Тэрж байгаа тохиолдолд заавал тэр төслийн жагсаалтуудыг засгийн газар батлаад авах шаардлага байгаа мó гэдэг нэг асуулт байгаа дээ. Энэ нь өөрөө бүтэд ямар асуултуудыг бий болгоод байна гэхээр засгийн газар тэр жагсаалтаа хизээ батлах юм. Тэр төсөл нь аж ахуй нэгжүүдийнхээ нэршлэр байх юм уу? Тухайн боловсруулах үйлдвэр гэдэг салбарынхаа нэршлэр байх юм уу? Яг тэр жагсаалт яаж хизээ процесс явагдах гээд байна гэдэг энэ өөрөө маш чухал асуудал болоод байна. Тэгэхгүй бол буцаад бүгдэнд нь адилхан тэгшхэн үйлчлэх ёстой 22-5-22 гэдэг заалт маань буцаагаад тэр нөгөө жагсаалтыг засгийн газраас батлана гэдэг заалттайгаа зөрчилдөг байгаа байхгүй юу. Тэгэхээр энийг нэг бол задгаа тавья, а эсвэл 22-5-22-тоо тэр давхар нөхцлөө суулгаж өгөх хэрэгтэй байна гэж хараад байна. За, дахиад нэг жижиг асуулт байгаа нь одоо энэ 3 дугаар зүйл дээр байгаа 15-1-18-ыг хасна гэж байгаа шүү дээ. А энэ нөгөө танилцуулга дээр бол юу ч байхгүй байгаад байна. Танилцуулга дээр virtual бүсэд явуулахыг л одоо нөгөө давцаад байгаа учраас хасж гин гэж байгаа. А гэтэл 15-1-18 баг асарга халамжийн байгууллагын байранд оруулсан тусламж дэмжлэг гэж байгаа юм. Тэгэхээр энийг яг яагаад хасж байгаа талаар энэ нөгөө хуулийн төслийн танилцуулга дээр байхгүй байна. Энийг тодруулж асуумаар байна. За, сангийн сайд болдын чавхлаа хариулт өгье. За, гүшгэшин асуултанд хариулъя. За, тэг юу тантай санал нийлж байна. Одоо оруулаад ирсэн хууль тогтоолуудаа дэмжих хэсгээ шийдчихээд сайжруулах юмудаа өрчлөөд л явчих. За, тэр төслүүд төсөл гэдэг чинь ингэж ойлгох хэрэгтэй шүү. За, ерөнхийн ингээд тэргуулагч хэллүүдээ ингээд тавьдсан байгаа бүс бүсээр нь, тийм үү? За, одоо тэгэхээр энэ чинь засгийн газар хэрэгжүүлнэ дээ, тийм үү? Хэрэгжүүлэхийн тулд одоо эн чин бүс бүр ялгаатай байгаа шүү дээ. Аял жуулчлал, үдэ аж ахуй гэдэг эн чи өөр мал аж ахуй, газ тариалан бүс нутаг өөр өөр байна. Тэгэхээр тэрийг одоо яг чиглэлийн яамдууд нь өөрсдөө энийг оруулж ирэх байхгүй гэсэн газар дээр чиж тэнд юу болох вэ гэхээр. За, одоо аял жуулчлал гэхээр одоо номын сайд за энэ бүс дээр ингээд бүссэн үйл үзлээнд гарсан учраас одоо ийм бодлого хэрэгжнэ. Энэ манай салбарын чиглэлээр энд ийм ийм одоо үйлдвэр үйлчлэгэнүүд ингээд явах юм гээд. За, туван сайд жишээ нь одоо адиогтэн тэр одоо хүнд аж үйлдвэрийн бүс нь хаана яа, хөнгөн аж үйлдвэр нь хаана яа, энэ нэг ха өөрөө тэр одоо чиглэлийн дагуу тэр стандарт одоо тэр босгодоо оруулж ирнэ. Ингээд салбар салбараараа яамдууд өөрсдөө одоо чиглэлээр чиглэлүүдэд оруулж ирээд засгийн газар дээр нэгтгээд ингээд тэрнийхэн дагуу энэ дараагийн шатанд нь татвараар тгүүл яаж дэмжих үү, яах үү, яаж хоорондоо кластерлах үү гэдэг ийм зарчмаар явах байхгүй юу? А тэрнээс үүсвэл компани нэр орж ирээл, эсвэл яг нэртэй төсөл орж ирээл тэгж явахгүй шүү дээ. Тийм, ийм байгаад явна. За, тэгэд ямар ч гэсэн хэдүүлээ ажилч хэсгээ шийдчихэд одоо гишүүдийн ярьж байгаа энэ асуудлуудыг ажил хэсэг дээр ярилцаад явах нь зөв бах уу хэдүүлээ. Ингээд хувийн сектороо баялаг бүтээгч нараа татварын бодлоор бүсчлээдч дэмжи, орон даяар одоо хэдүүлээ түүхий экспортлтгоос үйлдвэрлэл рүүгээ эцсийн бүтээгдэхүүн одоо бүтээдэг болцгоё. За, хоёр асуултанд хариулт аваагүй байна. За, тэлмэн. За, ажлын хэсгийн 6 дугаар микрофон гээ. Тэлмэн дараа хариулна.
Сангийн амны татварын бодлогын газрын дараа тэлмүү хувинг шиг гүшүүний асуултанд хариулъя. За энэ таны асуусан 15.18 15.19 гэдэг энэ хоёр залт нь бол 24 оны 6 сарын 5-ны өдөр батлагтаад төрийн мэдээлэл сэтгүүлд 7 сард бол хэвлэгдсэн байдаг. За эдгээр залтууд нь улсын хурлаас 24 оны 8 сарын 30-ны өдөр батлагдсан 22-9 буюу нийгмийн хариуцлагын хүрээнд үзүүлж байгаа хөрөнгө оруулалт хандив тусламжийн энэ татварын хөнгөлөлтөд давтсаж байгаа. Тийм учраас энэ хуулийн нийслэлийг хангуулах зорилгоор хоёр талдаа юм ижил агуулгатай залтууд байж болохгүй. За энэ хуулийг 8 сарын 30-ны өдөр батлах үеэр бол төсвийн байнгын орон дээр улсын хурлын чуулганы урлаан дигийн тухай хуулиар томьёол оруулах бололцоогүй байсан учраас чиглэл өгөөд төсвийн тухай хуультай хамт эдгээр хуулиудын өөрчлөлтийг дагалдуулж оруулад хуулийн нийслэлийг хангуул зөрчлийг арилгаа гэсэн юм чиглэл өгснөй дагуу орж байгаа. Тодруулаад танд хэлэх юм бол за болсон тийм ээ. За уян гишг гишүүн тодруулж асууя. Тийм, тэгэхээр энийг нөгөө танилцуулга дээрээ ерөнхийдөө бас оруулж өгж байгаарэ. Тэгэхгүй бол яг энэ танилцуулга дээр чи энэ заалтын тухай бол ерөөсөй байхгүй байгаа байхгүй юу? Аа тэгээд миний дахиад ихний хамгийн ихний асуулт байгаа шүү дээ. Нөгөө үндэсний баялагын сангийн тухай хуулийн нөгөө дагаж мөрдөх тухай журмын тухай хууль нэмэлт оруулах гээд байгаа. 25 он 40 болгож бууруулж байгаа. Тэрний зөрүүгийн мэдээллийг өгөө гэдэг байгаа шүү дээ. Мөнгөн дүнгээр. За ажлын хэсэг 4-р микрофон. Тулаг дараа хариулъя. За баярлалаа. Гишүүний асуултанд хариулъя. Үндэсний баялагын сангийн тухай хууль 24 оны 4 сарын 19-ний өдөр батлагдсан. За энэ өдөр хамт үндэсний баялагын сангийг дагаж мөрдөх журмын тухай хууль бас хамт батлагдсан байгаа. За энэ хуульд бол ирээдүйн үе санд амнатаас хуваарлах ног төлбөрийн 20% гэж заасан байгаа. За 25 онд бид нар бол энэ 20% нэмэгдүүлээд 40% болгоод одоо 26 оноос хойш 65%-тай хүрэхээр ингэж тооцож оруулж ирсэн байгаа. Яг нь 40%, 65%, 2-ын зөрөө бол 1.2 их 80 төрхтэй тэнцэж байгаа. Ингэхлээр тэнцвэржүүлсэн орлого 1.2 их 80-аар буурна гэсэн. За сангийн сайд болтын чавхлан нэмж хариулъя. Аюун гашигшны ер нь ийм юм аа. 22 онд тэгээ ковидын үед төсөв маш хүнд байсан шүү дээ. Бид нар маш хүнд аюун зарлагад ийлэхгүй маш хүнд үлээ. За тэр үед ирээдүйн санг одоо ирээдүйн хож үедээ энэ зориулж байгаа энэ санг хүүхдийн мөнгөн зориулсан. Хүүхдийн мөнгөн зориулсан. Одоо тэрнээс хойш бид нэг нөхөж хийж гэнэ гэсэн үг. Шууд 65%-аар бид төсөв дийлэхгүй. 20%, 40%, 65%. За одоо 26 онд бол 65% дээр бол хүрчинэ. А хуулийн дээр бол 65%-аар байж байгаа шүү дээ. Дагаж мөрдөгч урмын хуулинд хуулиар зохицуулт хийгдээд хүүхдийн мөнгөндөө зориулсан. Одоо ингэж нөхөж хийх процесс явж байна гэсэн үг. Шууд энэ чинь нэгт бол бас дийлэхгүй. Тийм, тэгэхээр 25 онд 40, 26 онд 65 гэж үзэн. Дагаж мөрдөгч урм шүү. Тэр хууль тий. Тэр хууль. За минь дөрийн мантхаг шүү асуулт асуусан.